За сайн байна уу манайхаа шинэ влог хийж байна. Тэгэхээр өнөөдөр би юу хийх хэрэгтэй вэ гэхээр би сая босоод багын мэдэн юм сатчихлаа. Би сая босоод гэр орноо цэвэрлээ. Төхийнхаа каршиг өгөөд бантингийн хийгээд одоо хөргөөд байж аваад бантингийн өвчин тэгээд одоо гой нүрэ бодох хэрэгтэй. Би яагаад нүрэ бодох хэрэг өнөөдөр би гадуур гарна. Нэр зар бас нөхөр хоёр жоохон хут цахиасан. Тэгээд дараа аюу сайн хэмэрсэн байсан. Тэгээд хут цахиасан чаа Баян өхрийн зарим юу цамц энэ юмсуу таалагдсангүй. Тэгээ би дэлгүүртэнд очиж сольцуулах хэрэгтэй. Тэгээд бас Costco орох хэрэгтэй. Тэгээд тэгээд би бас нүрэ бодох. Яг хуу ингээ үед гартаа бол юу ч баг нүрэ бодох. Түрш ер нь нүрэ их бутаа байлсан. Тэгээд манай ангийн найз манай би чинь хүмүүсийн сэтгүүл зэн ангийг төгссөн баггүй юу. Тэгээд манай ангийн Анура маань Ичний Монголд ажиллаж байгаа маш мундаг сэтгүүлч болсон. Манай Анура манай надруу өчтөр мессеж өгч шүрээ найзсан цагдаагийн ерхий газрын таа хамтраад энэ тэргуунд хогоор бүр хорлох гэсэн үрэтэй юм нэвтрүүлэг хийж байгаа. Тэгээ найзаа яг өөр хамрддаг орчныг одоо хогоо яаж ялгаж хайдаг юм гэдэг ч юм уу. Чи өөрө хогоо яаж ялгаж хайдаг ч юм уу. Тиймэрхүү видео хийгээд явуулаач гэсэн. Тэгээ 5 минутын видео гэсэн. Тэгээ би аамд яриа болохоор одоо бараг 5-аас илүү болчихох гэж бас бодоол. Гэхдээ би ингээд толгойд аваад яах юм аа ингээд өөрөө бэлдээл юм л та. Тэрий тиймэрхүү видео хийгээд явуулах санаатай би нүрээ бодох гэж байна. За. Нэг тиймэрхүү сонидтой. За, өмнөх видеог үзсэн охтуудаа маш их баярлалаа. Сингл эйжүүд надраа айгүй хөөрхөн мессеж бичсэн. Тэгээд та нар маань зоригтой л агаарай. Хөөл амьдрал яа болтгороо болондоо. За, нэг тиймэрхүү сонидтой. Тэгээд би одоо гэст нүрээ будаад хөөрхөн малгай таар нүрээ будаагүй. Нүрээ будаж чадахгүй болсон юм л шиг. Та нүрээ юу хийх гэдэг бодчихлаа. Төвстэй нэр. Тэгэхгүй яа гэхдээ ингэ нүрэ ботхос. Миний нөгөө нэг би энэ хард ингэ миний нүрэн дээр бол хизээч юм жижигэнч юм биерчхэр юм харшлын юм бол гардаггүй. Өө. Тэгсэн чинь нөгөө нэг нүрэн дээр нэг шин юм авсан чинь таарахгүй юм биерчээгээд бүр амар онцгүй. Өөртөө юусэн аа сэтгэл хангалуун биш байна. Би юу нэрд өөртөө сэтгэл хангалуун юусэн биш байна. Өсч өсч аваад нэг сонирн болгол. Нэг сонирн байна. Ямар ч битээ. За ямар ч гэсэн уруулаа. Ямар өнгөөр бутах үгүй гайхаа сураад. За уруулаа ийм өнгөөр бутцсан. Араа нэг айтаан болчлын тамц мантай өмсөд зүйл мөлтэй төсөн чи. За тэг ямар ч гэсэн нөгөө бичлэгээ хий. За тэг ямар ч гэсэн нөгөө бичлэгээ хийгээд найзтай одоо монголч нь болж байгаа өглөөс эхтэн явуулнаа гэд амлалчсан байгаа. Тэгээд та нар бас миний бичлэгийг одоо хаагур яаж цацагдах юм ямар ч хэсэн мэдэхгүй байна. Ямар ч хэсэн монгол эчтэйгэр ч юм уу эсвэл юуар цацсан байна. Би анараас асуугаагүй. Ямар ч хэсэн бас блогтой та нартай харилцах гоо оруулчин. Тэгээд та нар маань сэтгэлээ үлдээгээрээ. За, би гой моолынхаа гадаа хүрээд ирсэн. Дэнүрийн Чэр Грик моол гэд. Тэгээд охносоо их чиндээ аваачаад үлдээсэн. Гэвчтэй түрүүн байж байгаа нөгөө нэг найзынхаа Анурагийнхаа хүсэлтээр видео хийгээ явуулачих гэсэн видеог хийчлээ. Та нар үзэх үү? Манай гэрийн гадаах болон одоо нөгөө нэг хогөрхийн ангилж ялгадаг хайдын бэ гэд видео хийсэн байгаа. Тэгээд зарим хүмүүс сонирхлоо байж магадгүй, зарим хүмүүс сонирхолгүй ч байж магадгүй. Тэгээд одоо та нартай харуулъя. За сайн байцгаана уу? Америкийн нэгдсэн улсын Денвер хотоос та бүхэндээ мэдчилж байна. Тэгэхээр цагдаагийн ерөнхий газрын экологийн цагдаагийн албанаас энэ тэргуунд хогоор бүх хорл гэсэн урандоор би бас нэгдэж би өөрөө гэрте хогоо хэрхэн ангилж ялгаж мөн манай гэрээс хэр хог хаягдл яаж гардаг мөн тэрийгэ манай хотхон миний амьдарч байгаа хотхон маань яаж хогны асуудлаа шийддгийг та бүхэндээ харуулах гэж энэхүү видео хийх гэж байна. Тэгэхээр та нартаа бас Америкийн нэгдсэн улсад одоо Америкийн хогны асуудлаа яаж шийддэг юм бэ? Зүгээр оршин шуугчд нь хүртэл яаж хогоо хайж одоо цэвэр цэмтгэр орчинд амьдардаг юм байна вэ гэдгийг та нартаа харуулах үүднээс энэхүү видеог хийж байгаа юм аа. За тэгэхээр доошоо буугаад би та нартаа харуулъя. За тэгэхээр манай гэрийн хувьд болохоор манайх нэхлэх хүүхдтэй, жоох хүүхдтэй. Тийм болохоор одоо хүүхдийн памперс, хүүхдийн тарагны сав, одоо хүүхдийн каш, хүүхдийн сокны савнаас ихсүүлэл өдөрт бол хог маш их гардаг. Тэгээд өдөрт бол нэг ийм хогны удаар
хог дүүрээд ер нь гаргаж хаягддаг байгаа. За нэг түрүүн би Америкт бол бүх айл ер нь бол энэ бүх айлууд юм хогны уттай байх хэвээр. Яг зарим айл зүгээр энгийн уутар орлож болдог боловч ерөнхийдөө их их Америкчууд бол ийм хогийн зөв бүр зориулсан хогны уутыг бүр аваад заншчихсан байдаг. За энэ уутар бол манай гэрийн хүнд бол өгчтөө. Ийм хог уут бол гарна. Одоо тийм нэг юм би одоо яаж хайдаг вэ гэхэд гадаа одоо манай хотны айл болохны үүднээ том том одоо цаанаас хогийн сар байрлуулж өгдөг байгаа. Тэр нь одоо сар болгон бидний байрандаа одоо уус, тоог, цахилгаан, хогны мөнгө өгдөг ч гэсэндээ тэрэнд маань нэмэгдээд экстра одоо хогны мөнгө нэмэгддэг. Тэгээ эндээ бид нар өдөр болгон хогоо ингэж шууд одоо заавал ч хогийн цэг дээр очиж өөрсдөө хайхгүйгээр зөвхөн юу яах вэ? Тэндээ хайх хэрэгтэй. Мэдээж өөрсдөө хүсэл хогийн цэг дээр одоо хог мог дүүрэх юм бол хогийн цэг дээр аваачиж тавьж болно. Тэгээ бас нэмж хэлэхэдээр өдөр тутмын одоо аж ахуйн хог дээрээс нэмэгдээд биднэрт одоо хайрцгийн хог хаягдал бүр маш их гардаг. Одоо жишээлбэл энэ ингээд өчигдөр өнөөдөр хоёр л үүссэн одоо хог гэсэн манай гэрээс гарч байгаа. За яагаад гардаг вэ гэхээр одоо жишээлбэл Америкчууд Costco гэж нэрлэж заншсан дэлгүүрээс бол бөөндөж маш хүнсээ авах дуртай сонирхолтой байдаг. Манайх ч гэсэн тийм. Тийм болохоор одоо хүн Costco-гоос цаанаас нь зориулсан уут том нөгөө бөөний дэлгүүр учраас том тоор өгөхгүй бид нар өөрсдөө том тоор авч явахгүй. Тийм болохоор юм жижиг жижиг хайрцагнуудад бид зөвлөж хийж авдаг. За тэгээ дээрэс нь одоо Америкт болохоор ингээд нэг шуудангийн үйлчилгээ маш их түгээмэл байдаг учраас шуудан болгон бүх нөгөө нэг одоо түгээж байгаа хөргөж байгаа бүх юмудаа хайрцагн хийдэг байгаа. Тэгээ хайрцагнууд одоо жишээлбэл Zara гээд дэлгүүрээс бид хоёр юм цагсан. Нөхөртөөгөө хамт хувцас цагсан бол ингээд одоо ийм хайрцаг энэ ингээд хог хаягдал болж байгаа байхгүй юу? Тэгэхээр гадаа одоо манай хотын энэ цаасан хогоо яаж ялгаж хайдгийг бас би та нартай одоо харуулъя. За тэгэхээр айл болгоны одоо үүдэн дээр ийм хогийн сав байрласан байдаг. Бас айл болгоны үүдэн дээр үүдний тоотой ийм тус тустай ийм хогийн савнууд байх ёстой. За тэгэхээр сав болгон бид нэр байрныхаа одоо тоог, ус, цахилгаан, хогны мөнгө төлдөг. Яг тэрэн дээр ингээд нэмж дээрэс нэмэгдээд 20 эдэн доллар төлөгдөд байсан. Тэгээ би яг юунаасаа өөр хамдирдаг одоо хотгоныхоо офисын ажилтан дээр очоод яагаад ингээд 20 эдэн доллар экстра хогны мөнгө гэж гараад байгаа юм болоо би нэг ойлгох байна гэдгийгсэн чинь та нарын үүд болгон дээр ийм хогны одоо сав байгаа. Тэн дээр та нар ингээд хогио хайдаг. Өдөр болгон орой болгон энэ хогийг чинь хүн авчирч хайдаг. Тэгээ энэ чинь зориулж бид нар ийм экстра төлбөр авч байгаа гэсэн бохгүй. Тэг манай гэрте болохоор хогийн одоо энэ одоо хотгоны мөнгө төлөрсөн хогийн цаг маш ойрхон байсан. Тэгээ би бид нар энэ үйлчлэгийг авмаргүй байна. Яг тэгэл бид нар өөрсдөө хогоо явж хайчнаа гэд. Тэгээ тухайн үедээ би бодохтаа 20 эдэн доллар сар болгон ингээд хогондоо илүү төлөөд юм гэхээр надад одоо нэг тийм одоо нэг илүү мөнгө төлөөд байгаа юм шиг надад санагдахаар би тэгж хэлчихсэн байхгүй юу. Одоо бодоход би маш их хийчих чинь. Яг тэгэхээр тухайн одоо офисын ажилтнаа надад юу гэж хэлчихсэн болохоор манай энэ Greenwood Village гэдэг одоо жижигхэн хотын маань цахилгаанаас цаанаас нь гарсан юм өвдөрдөг юм аа. Тэгэхээр та болгоо та нар ингээд энд Greenwood одоо Isabella хотод амьдарч байгаа бол таны дүрм журмыг даах ёстой гэжсэн. Тэгэхээр тухайн вирус нэг ойлгомжгүй надад ямар илүү мөнгө төлөөл нэг илүү зардал төлөөд байгаа юм шиг санагдчихсэн боловч яг одоо ингээд Америкийн нэгэн улсын энэ одоо бодлого маань хогны асуудлаа шийдэж байгаа одоо бас нэг бодлын одоо хөгжил юм болов уу нотын хөгжил юм болов гэж би бодсон. Яг ингээд одоо бодохоор би яг тийг тухайн үедээ тэгж хэлжсэн да маш хичих мэдрэмж өөртөө авчийн. Тэгээд тухайн үед одоо би тэгж хэлжсэнээс жилийн хугацаа өнгөрсөн. Тэгээд жилийн хугацаанд бол бид нэр одоо гадаа өөртөө хогоо хаяхгүй маш тухтай цэвэрхэн орчинд маш амьдарч байгаа одоо ямагт ингээд мэдэрсээр ирсэн дээ. Маш их баяртай байна. За тэгэхээр бүгдээ одоо юу яа? Манайхаас одоо манай энэ нөгөө хог хайгдсан зүг маань маш их ойрхон. Тэгээд хогныхоо цэг дээр очиод танартаа харуулъя. Энэ болохоор ингээ манай төвлөрсөн хогийн цэг байна. За энэ болохоор энэ одоо 2 3YD гэсэн тэмдэглэлтэй. Тэгээд дээрэс нь WM гэдэг ийм компани бол манай хогийг хариуцсан байна. Тухайн бүр хогийн компанитай. Тэгээд дээрэс нь 3YD гэдэг маань болохоор энэ дотроо зөвхөн нөгөө аж ахуйн одоо хоолноос үлдсэн хог хаягдал ч юм уу те. Одоо энэ дээр ингээ бичсэн байна л да. Ерөнхийдөө одоо ингээ ийм хүн одоо хайж болохгүй гэсэн ийм хүн тэмдэглэгээтэй. Гэтэ за энэ дээр болохоор одоо яг миний сая хэлсэнчлэн хайртаг сав баглаа батлын зөвхөн хайртаг ийм одоо хаягдлуудаа бид нар хайх ёстой. Яг нэг иймэрхүү төвлөрсөн ийм хогийн цэгтэй. Тэгээд одоо миний санаж байгаагаар Монгол руу би бол нэг ойрын хэдэн жил яваагүй. Ойрын хэдэн жил яваагүй болохоор ингээд батгад ингээд пүнкрийн үнээр тэгээд ийм хогийн савны үнэр ч юм уу ийм маш их өмхий. Тэгээд хажуугаар ийм ялаа малаа одоо төгсөн ч юм уу ингээд ниссэн хогийн ялаа малаа ниссэн. Эсвэл ингээд нөгөө лагермагийн хогийн цэг маань нэг ийм уул аваа шиг л нэг хогийн
юм байдаг бол энд одоо ямар ч тийм муха тийм үнэргүй. Тэгээд одоо яг ингээд хогийн сарны хажууд одоо ингээд айл байлаа гэхэд ямар ч тийм хогны үнэр юм гарах тийм асуудал байхгүй, маш их цэвэрлэгтэй. Тэгээд миний ингээд харж байгаагаар одоо энэ хогийн компани өдрө болох энийг ирж авахтаа энийг маш гоё цэвэрлж ариутгаж угаадаг харагддаг. Та дээрээс нь нэг зүйл нэмж хэлэхэд манай хотхон бол гэрийн тижээвэр амтан буюу муур нохоо тижэх одоо төвшөөрөлтэй хотхон. Бусад одоо зарим апартментууд бол муур нохоо тижэх төвшөөрөлгүй байдаг. За тэгэхээр муур нохоо тижэх бүр маш түгээмэл бас Америкчууд баг хүүхчгийн юм шиг хайрлаж үсгдэг. Тэгээд бас яг ингээд нэг гэр бүлийн гишүүн гэдэг утгаараа одоо амьдарч байгаа энэ одоо хотгондоо бас нохоо тийжэж байгаа гэсэн мөнгө төлдөг байгаа. Тэр мөнгө нь юунд одоо төлдөг вэ гэхээр нохоогоо салхилуулж алхахжих та нохоогоо одоо баалгах шээлгэхдээ ийм зориултын одоо puppy pooch гэд ийм зориултын уутыг аваад нохоогоо одоо бас одоо нохоныхаа басыг түгээд энэ зориултын энэ хогийн санд хийдэг байгаа. За манай хотны давуу тал бас юм байна. За энийг бас санаа авахд бас зүгээр ах гэж бодоод та нартай харууллаа. Нэхэдөө яг одоо би өөрийнхөө амьдарч байгаа орчиндөө амьдарч байгаа хотныхоо хогны одоо байрал болон хогийн сав мөн хогоо яаж одоо ангилж ялгаж хайдгийг та нартай харууллаа. Тэгээд бас санаа авах зүйлүүдийг хэлсэн бах гэж би өөрийнхөө хувьд бодож байна. Тэгэхээр Монголд одоо сошиал орчноос харж байхад маш гоё хотгнууд баригдаж байгаа харагддаг. Тэгээд энэ маань бас манай Монгол улсын бас нэгэн хөгжил нэгшил хувь нэмрээ оруулж байгаа үйл явдлууд байх гэж бодож байна. Энэ та бүхэн гоё гоё хотгнуудтай амьдарч байгаа бол хогныхаа асуудлыг маш гоё зөв шийдэж чадвал бид нар тогтоох очно өөртөндөө маш гоё бүрдүүлж чадчихна гэсэн үг юм аа. За тэгэхээр миний видеог хүлээж та бүхэндээ өөрийнхөө туршлаг болон миний амьддаг хотгонд хогны хасуулыг хэрхэн шийддэг та бүхэндээ харууллаа. Баяр та. Өрийн хідэн сар мас араггүй айгүй гоё. Тэхүр лүгөө ороод юмаа солиулаад яма болгочлаа. Газ хурдан болчлаа. Тэгээд мол урдгын шиг гоё биш ээ нөө. Нарстром орсон чинь бараг ямар ч бараа мага юу чгүй хоо хоосон. Тэг хонцгүй болчих. Адам алсан байна. Найм шигтал. За одоо харидаг нэ замаараа охноо аваад тэгээд гэртээ ханаа. Нам нам гой пайт нэ нэг ширхэг хуур шууртайгаа.